Бас гэрэлэн дохиогоос зохицуулдаг гэдэг. За, ингээд бид дөрөв Чех улсад байдаг. Чехийн Прагт, тийм. Прагт байдаг ингээд бараг л дэлхийн хамгийн нарийнхан гудамжаар орох гэж байна. Тэгэхээр явган хүний гудамж мөртлөө гэрлэн дохиотой. Одоо ногоон гэрэл ассан тул хүмүүс орлоо. За, ингээд энэ хүн орч чадахааргүй боллоо. Улаан гэрэл аслаа. Ингээд хүлээж байна даа. Улаан гэрэл аслаа. За, ингээд ногоон гэрэл асахаар нь нарийнхан гудамжаар алхаж үзье. Аха. Эргэж гарах байх аа. Хөөрхөн охидууд гарч ирж байна. Улаан асахаар хүмүүс гарч байгаа байхгүй юу? Ногоон асахаар бид нар гарч байгаа. За, ногоон гарсан, бид нар гарах нь. За, яг энийг гаргах. Манайхан бас дүрмээ зөрчиж шүү бас. Өө, эд нар бас дүрмээ аймар зөрчиж байна. За, яах вэ? Адилхан. It's a dead end street. Yep. Ийм нарийнхан. Шатнууд нь ийм аймар том том юм байна. За, ингээ гараад ирлээ. Нарийнхан гудамжаар. Ее. За, буцаа гаръя.